Actually, бид цотхны захиалагчид энэ оны сүүлээр орон сууцнд орно. Тус цотхно нь 13.2 га талбайд 4 өдрийн турш амьдрах боломжтой 500 айл орон сууцны бүтээн байгуулалтыг өргнүүлж байгаа юм. Тус цотхны бүтээн байгуулалттай нийслэлийн удирдлагууд танилцлаа. Grand Marshal Luxury Villas хотгон нь цуслангийн бүс нутгийн хамгаалж үлдэх зорилгоор 70% ногоон байгууламж байхаар төлөвлөжээ. Сэлбийн цуслангийн бүс буюу хотгон орчмын цэцгэлхэн, нийтийн тээврийн зогсоол, нийтийн ариун цэврийн өрөө, 700 м орчим засмал зам зэрэг дэд бүтцийн хөгжүүлэлтийг тус хотгоны бүтээн босгож байгаа Эрхэт Монгол Медиа Групп өөрсдийн хөрөнгөөр шийдвэрлэх юм байна. Ковидын үед одоо хаа хаанаа төр хувийн хөвшил гэлтгүү одоо санхүүгийн юм хүндрэлтэй байгаа нөхцөл заавалгүй одоо усад ачаа үүсгээд тэрийг бол хүлээгээд суугаад байлгүйгээр бид одоо бас нийгмийн хариуцлагын хүрээнд энэ дэлхийн эцсийн автобусны буудлыг бол автобусны буудлын талбайг нэг 3 дахин өргөдөх зам талбайн ажил дээр бол нийтдээ бид нэг 700 орчим метр замыг тэгтээ нэг жаахан төвшил хэвтэй зам байгаа маш их өндөр нам одоо өндөр жилт хэвтэй тийм газар бол өөрийн хөрөнгөөр хатуу хүчлэлттэй асфальт хүчлэлттэй зам тавих. За мөн одоо хагасгаа орчим талбайг бол одоо тааваг харж штэ тий. Одоо ийм болчихсон энэ талбайг бол жижиг хэмжээний цэцэрлэгт хүрээлэн байдалтай тохижуулах. За мөн одоо нийтийн нойлыг автобусны буудалтай нь уялдуулж бий болгох. За мөн одоо олон тооны бас автобус хүлээж байгаа иргэдэд зориулсан тийм ээ сарвчуудыг барих ийм ажлуудыг хийж байгаа. Хуучнаар сэлбэр цуслангийн бүс буюу сэлбийн эцсийн орчим тогтцоолгааны асуудал ихтэй байдаг. Тиймээс сэлбийн эцсийн цоглааны шугамыг төвийн шугамтай холбох зорилгоор 19.2 км газарт өндөр хүчлийн шугам татаж 8 км газарт бүхрийн шугам татан бүтээн байгуулалтыг үргэлжлүүлж байна. Ингэснээр сэлб орчмын найлүрхүү цоглаанаар бүрэн хангагдаж эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөл бүрдэж байгаа юм а. Цуслангийн бүс нутгийг хэвээр авч үлдэн засвар шинжилгээ зэргийн босгох ажлыг хот төлөвлөлтөд нийцсэн стандартын дагуу өргнүүлж байгаа учраас Улаанбаатар хотын удирдлагууд тус хотхны цогц бүтээн байгуулалт зүг төлөвлөлтийг дэмжин ажиллагаа илэрхийллээ. Хороол барьж байгаа компани бол нийгмийн хариуцлагын хүрээнд энэ асфальтн зам, энэ автобусны буудал, явган оны гарц талбайг бол өөрийн хөрөнгөөр төгжүүлнэ гэсэн ийм одоо мэдээллийг өнөөдөр бид нарт өглөө зураг зөвшлийн төрийн зүгээс бид нарт түргэн шуурхай үйлчлээд зургийг одоо хурдан баталж өгнө. Ингээд нийгмийн хариуцлагын хүрээнд энэ үйлчлэгээ хийж байгаа Grand Luxury тийм ээ энэ компани хамт олон дахь талархаж байгааг өдөр өдрлүүдийн зүгээс хандаж хэлье. Grand Marshal Luxury Villas хотгон нь оршин суугчдад зориулсан орчин үеийн хэв шинжийг агуулсан бүх төрлийн үйлчлэгээний байгууллагуудыг нэг дор төлөвлөрүүлэхээр төлөвснөрөө дав талтай. Хотгоны бүтээн байгуулалтын хүрээнд 1942 онд байгуулагдсан сэлб цуслан сэргээн цосролж, шаардлага хангасан зарим нэг барилгыг өмнөх өнгө төрхийг нь алдагдуулалгүйгээр бүтээн босгож байгаа нь Grand Marshal Luxury Villas хотгоны нийгмийн хариуцлагынхаа хүрээнд хийж байгаа зорилтод ажил юм а. Эрхэм үзэгчдээ, хэд дор минь дараах хөтөлбөр үргэлжлэнэ.